Тэгээ хай гайс, тэгээд өнөөдөр би хүүхэд насныхаа гэмд үглийг цайруулах гэж байна. Үгүй тэгэхээр яг энэ хавцаалах шүү дээ. Э энэ энэ байна да. Миний нүглийг нэмжлэх газар. Тэгэхээр энэ манай гэр төлцөн жоохон ядан байна. Ядан гоо. За. Югин нээж өгөөд. За ингээд бүтнээр нь тав. Өрмөг, сахара, өрлөн асга. Мэ. За. Баг багт. Шургалц үнэхээр тамалдаг байсна. Одоо. Jigsaw, I don't want to fight for pleasure.